ямар бүх болохыг бол хэлж өгч байгаа юм. За тэгтээ бас сумын заануудын барилдаанд төрүүлж байгаад олон төрүүлээд бас аймгийн цол аваагүй ч одоо бүх бас байна. За харин Сэлэнгэ аймгийн баяр наадамд Улаалзган аймгийн начин золон төрсөн байлээ. За Улаалзган бол бас олон жил барилдаж байгаа. За хавирчлаа. Хавирчмаар санагдаад байсан юм аа. Ялчгүй бас өргөөд хий өргөөд байсан юм. За Бачулуун сайн баяр хоёрын барилдааныг л одоо харууллаа да. Хоёр өхийн барилдаа. За Өхөн аймгийн Отхон сумын Харьяата Говьсөнбөр аймгийн Дулааны цахилгаан станц компани Хаан даатгал компаниг аймгийн арслан төрөн мөхийн бэгцэрэн улсын зам Төвшин баяраар тав давж Монгол улсын начин цолны улсыг хангалаа. За одоо Даян клубын багш дасгалжуулагч Монгол улсын гарт гончиг ном ажиллаж байгаа. Өөрөөс барилдахынхаа хажуугаар доороонд бас хэдэн залуучууд бэлтгэл сургуультаа хийлгэж өөрийн гэсэн дэвжээ бас клуб байгуулж ингэж одоо бас дараа дараачийнхаа залуучуудыг бэлдэж байгаа нь бол гарид гончиг дамбын бол яахын аргагүй бас магтууштай зүйл бол мөн гэдгийг бол үзэгч та бүхэндээ бас талархал төвшүүлэх нь зүйтэй байх гарид гончиг дамбад. За Вэгцэр Арслан баяр наадмын өмнө хүүтэй болсон мэдээ байсан. Тэгээд хүү цол дагуулдаг гэдэг нь одоо яалтгүй үний юм байна. Улсын баяр наадамд тав давж улсын начин цолны уулзал хангалаа. Ер нь бөхчүүд чинь хүүхдтэй болоо тэр жилдээ сол ахиулдаг олон хүн бас байна шүү. Олон тохиолдол байна. За Монгол улсын гард баяраа агсан 88 онд төр магнаа төрөөд тэр жилдээ улсын заан цол хүртэж ирсэн. За баяраа гард өөрөө бас аавыгаа улсын баяр наадам төрүүлдэг үе төрсөн юм байлээ. Энэ одоо гэх мэтчлэн маш олон одоо түүхүүд бол байдаг аа.